саяны бол сайдын асууж байгаа асуулт нь та нарыг тодорхой наад хуулийн дээр ажлын хэсгэн дээр анхаараарай гэж нэгдүгээр хэлмээр. Хоёрт нь за энэ хуулиар бид нөгөө Монгол Улсын далбаа мандуулна гэж чи одоо гадны төрийнхөө далбааг мандуулаад тэгээд эндээс нэг төлбөр өнтер авдаг штэ. Тэгээд хамгийн их одоо асуудалтай Монгол Улсын төрийн далбааг мандуулсан ус онгоцууд барил дэлхийд онгонд орохоор тийм асуудал гардаг штэ. Хамгийн тэгээд нөгөө далбаа мандуулж байгаа газараа зөв сонгоогүй байсан болоод хариуцлахгүй газараас болоод манай Монголын нэр хүндийг далбааных нь мандуулч нэр хүндийн ингэж баллаад байдаг тийм жишээнүүд бий. Одоо энэ далбаа мандуулах асуудал дээр энэ хуулиар зөвсүүлж байгаа нь ер нь цааштай яах юм? Та нар энэ дээр хэрвээ энэ хуулиар зөвсүүлээгүй бол ер нь цааштай далбаа төрийнхөө далбааг мандуулаад далайд тэр хууль дээр ямар хуулийн зөвсүүлэлт байна? Одоо энэ нэг далбаа мандуулж явж байгаа ус онгоцууд нь тэр чинь энд пиратууд мэрацууд баригдсан янз бүрийн юмуд гардаг шүү дээ. Тэрэн дээр тодорхой мэдээлэл байна уу? Энд дээр хариулт байхгүй нь. За, ер нь зүгээр. За, 2 номерын микрофон дээр. За, тэр үүш давааг даргын асуултанд хариулъя. Тэгэхээр өнөөдөр хөлөг онгоцны бүртгэл нэртэй Монгол Сингапурын хамтарсан компани 2003 онд байгуулагдаад өнөөдөр Сингапурт үйл ажиллагаа явуулж байгаа. За, энд нэг бид бүхэн энэ өөрийнхөө далбааг гадны хөлөг онгоцыг бүртгээд далбаага ашиглуулж байгаа ийм үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр үүнтэй уялдуулаад ер нь бид нар далайн байлгыг хүртэх энэ далайд гарцгүй орныхоо хувьд тэгээ далайн надад гарцгүй орныхоо хувьд тэр олон улсын конвенцт манайх нэгдсэн байж байгаа далайн тухай конвенц болон бусад холбогдох эрхтөө актуудад хилцээрүүдэд. Тэгээ энэ хүрээнд бид нэр эхний ээлжин Сингапур, Малайзи тэврийн хамтаа яриад далайн ашиглах ялангуяа агнуурын чиглэлээр хамтарч ажиллах хүсэлтийг бид нэр явуулсан байж байгаа. 12 сард явуулсан. Тэгээ энэ хүрээнд бид нэр энэ далайн ашиглах тухай хуулиар энэ зохицуулагдах юм болов уу гэж ингэж бид нэр бодчаад хэмээн далайн ашиглах хөлөг онгоцны бүртгэл энэ далбаага түрээслүүлэх энэ асуудлыг энэ хуулиар зохицуулна гэж бид ингэж харж байгаа. А сайн энэ одоо энэ оруулж байгаа усан замын тээврийн тухай энэ хуулиар бол зөвхөн дотоодын нуур гол мөрнийг ашиглаж ажилжуулчлалын чиглэлээр ашиглах хөлөг онгоцны асуудлыг зохицуулахар энэ хуулийг тусгасан байгаа юм а. За, баярлалаа гişүүд.